Үзэгчид ээ, одоо та бүхэндээ юу зөвлөгөө өгөх гэхээр нэг зөгтөх залуу мангагаа үргэлжлүүлэн хүргэнэ. Манай найруулагч дандаа манга явуулаад байна гэж уурлаж байгаа. Гэхдээ би та бүхэндээ удахгүй өөр өөр зүйлс хийж үзүүлнэ гэж бодож байгаа. Одоохондоо миний цаг зав жоохон болохгүй байна. Уучлаарай. За, тэгээд одоо эхэлнэ. Ухдаг нохой 3 <coughs> номер 3-ын холбоо тасралаа. 91 дугаар цохилт бүх байцаа. Тэр олчихсон байна. Би ойртож байгаа бол удахгүй тэдний баазыг олно. Бяцхан хаан, та магаснуудын байршлыг оллоо юу? Скангалсануудаа би бусдад хүлээ гэж хэлсэн. Гэхдээ Дацумоки хүлээж тэсэхгүй байна. S түвшний баатрууд цуглаа юу? Бүгд биш ээ. Майктай мастер металл цөхөр хоёр эмнэлэгт байгаа. Драй хүлэг баатар алга болсон. Харуул нохой болон металл хүлэг баатар хоёр бас оролцохоос татгалзсан. Уг нь бүгд байвал сайнсан зомби маань ирж яваа. Харин холбогдож чадаагүй хүмүүс нь Мөнгөн Соёо, Чөтгөр Киборг, Кин 3 байна. Эдний багт оролцуулах бодолтой байгаа. Энэ ажиллагаанд S түвшний баатрууд нэн чухал. Байзаарай. Үнэндээ би чөтгөр киборгийг бага зэрэг судалсан. Тэр хаягдсан Z хотод амьдардаг. Мангасуудын нууц бас тэр хавьд байгаа. Бас түүний төрсөн газар тодорхойгүй. Тэгэхээр сэжигтэй байгаа үстэй. Маш олон баатар нууц намтар түүхтэй. Яагаад гэнэт сонирхов вэ? Би дайснуудынхаа та аюулын түвшин зэрэг олон зүйлийг мэдэхгүй байна. Бидний дунд тагнуул байгаа бол дайснууд бидний дайралтыг тов байршлыг мэдэж биднийг устгах болно. Жанус шинэ хүн учраас үнэнч байдлаа хангалттай батлаагүй. Эргэн тойрныхоо хэн ч бүүтдэг. Та урвалтай сэргийлмээр байгаа юм уу? Хэрвээ сэжиглэж байгаа бол нүүр тулан уулзах хэрэгтэй үгүй ээ. Түүнийг ажигласнаас хасах хэрэгтэй. Энэ ажиллагаа өөгүй байх ёстой. Гэхдээ хүн хүч дутвал таны зөв. Энэ аврах устгах даалгавар бүтэлгүйтэж болохгүй. Тэгвэл сайн байна. Чөтгөр киборгийг багасслаа. Бас мөнгөн соёо Гараг зугтаалгасан санаа зовж байна. Гара шавь байсан болохоор зөөлөн андсан байх. Гара одоо мангасуудын холбооны гишүүн болсон. Харин мангас зөөлөн андна гэдэг аюултай мөнгөн соёог ч бас за ойлголоо. Гэхдээ Кингийг хасаж болохгүй үсттэй. Тэгэлгүй яах вэ? Тэр бидний гол хүч. Би удахгүй дайсны баазыг олчих байх, багийнханд мэдэгдээрэй. Мөнгөн соёо чөтгөр киборг хоёрыг багасгаснаа, тийм ээ. Гэхдээ хэрэг болоход ABC түвшний баатрууд нэмнэ. Тэд хангалттай хүчтэй биш ч гэлээ S түвшний баатруудын нэмэлт хүч болно. Эд юм шиг ярихаа бол амиа ч алдаж болно, эрсдэлийг мэдэж байна. Тэд ч бас мэргэжлийн баатрууд болохоор шийдэхдээ үүнийг мэдэж байдаг. Барьцааны хүний амь нас үүнээс хамаарах учраас золиос гаргах нь гарцаагүй. Секингал дараа нь яахаа бодож байна уу? Баатрууд үхэх юм уу бэртвэл бидний тооцоо өөрнө. Нээрээ та Шибабагийн зөгнөлийн асуудлыг хариуцаж байгаа. Иймээс таныг юу хэлэх гэснийг ойлгож байна. Та ирээдүйд болох бүр том аюулд бэлдмээр байгаа байх. Гэвч би байдлыг өөрөөр хардаг. Магадгүй тэр зөгнөл нь мангасуудын холбоо байх. Тэднийг зүгээр орхивол хүн төрөлхтнийг ч устгах болзошгүй. Тиймээс энэ бол баатруудын холбооны чухал мөч. Үүнийг давж гарсны дараа ямар ч зөгнөлөөс айх шаардлагагүй. Тиймээс үүний дараа юу болох нь хамаагүй. Ямартай ч би бол багийн ахлагч. Тиймээс таныг мөнгөн соёо болон бусадтай холбогдохыг хориглож байна. Бэлэн болжээ. Гах мах. Чи яагаад багшийн махыг идэх гээд байна? Тамын шуурга чөтгөр киборг чи юм түүний дагуул байхаас залхахгүй байна уу? Болцгоо, халуун тогоог эвтэй нартай хуваах ёстой. Битгий бүх бүг аваад байл даа. Байзаарай. Нэг л зүйлийг ойлгохгүй байна. Та нар яагаад намайг ашиглаад байгаа юм бэ? Би бүх байцаагаа хэрэглэсэн. Та нар харьцгаа. <laughs> Яг зөв гэртээ харьцгаа. Энд багтахгүй байна. Чамд ч гэсэн энэ хамаатай. Мөнгөн соёо энэ бол мөнгөн соёо болон энэ хөгшин өвгөн хоёр энд байх хэрэгтэй юм уу? Шуурга бүлэгт нэгдмээр байгаа бол үнэ цэнэ батлах ёстой. Юун шуурга бүлэг вэ? Би түүнийг устгалаа. Үгүй ээ, Джейнес, юм эвдэж болохгүй шүү. Тайвшир даа Джейнес, чи ийм хүн биш. Гэхдээ чиний энэ талыг харахад сайхан байна. Чи тулааны тухай мартаж чи найзуудтай халуун тогоо идэнгээ чөлөөтэй ярилцаж байна. Доктороо энэ шулам миний найз биш. Өө гэхдээ ажлын чинь хүн юм биш мөн. Гэхдээ тэр бол тусдаа асуудал өө. Надтай ингэж хүчтэй санал төрж байгаагүй юмсан бас нэг шинэ тал юм байх даа. Таныг Күсэнэ гэдэг байхад та чөтгөр киборгийн зэвсгийг хийдэг мундаг чадвартай байх. Таныг шуурга бүлгийн зэвсэг хөгжүүлэгчийн албанд авч болно шүү. Чи сонс. Доктор Күсэнэд бүдүүлэг хандахаа болихгүй бол устгах чинь шүү. Үгүй зөв зүгээр. Сайтама шавь бэлдэх арга ухаанаа ярьж өгөөч. Аа ухаанаа тийм байхгүй золиг гэж махаа сайгүй тархчихжээ. Би хаана алдсан юм бол оо? Миний дожо дээд зэргийн ур чадварыг эрхэм болгосон. Тэр буруу гэж юу? Хүнээсээ хамаарна даа. Банга Сайтама багшийг хооллож байхад. Хийх юм яриад бай. Бомбо байцаа хамхаан болоод багшид бас Гүсэнэ цай аваад өгтөө доктороо битгий тушаагаад бай. Хүсэнэ дараа нь дахиад мах авчирч болох уу? Битгий утга учиргүй юм хүсээд аа уучлаарай багшаа. Джейсон чи ямар ч үз. Гэхдээ би олон хүн байхад амрахад хэцүү юм. Хоол идчихээд та нар яваарай. Кинг чи ч бас юу юу вэ гэвчихсэн байна. Өөй хүчигчээ.